Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Өглөө бүхэн үзэгч тантай студийнхаа зочны хамраас олон зочдыг уулзуулж мэдээлэл хүргэдэг. Кофе юу цай юу ярилцлах үзэгч та бүхэнд хэлж дугаараа хүргэх гэж байна. Энэ өглөө студийн маань зочны хоймрт Мотай боксын дэлхийн аврах тамирчин Амар Санаа, за багш дасгалжуулагч Мягмар Цүрэнгийн хамтаар өргөдөө ирсэн байна. За урилга хүлээж авсанд баярлалаа. Өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. За өргөдөө ирсэн зочдоо бид кофе цайгаар дайлаад ярилцлага эхлүүлдэг. Тэгээд өглөөнийхөө кофег амтрахан уугаарай. Тэгээд ярилцлага үзэгч төмөндөө хүргье. Тэгэхээр Амар Санаа, за багш дасгалжуулагч хамтаар энэ сарын 8-ны өдөр Камбож улсад зохион байгуулагдсан тийм ээ. Мэргэжлийн одоо тулааны ялагч болоод ирсэн. Тэгэхээр тухайн тэмцээнийхээ талаар болоод Мотай боксийн талаар манай үзэгчдэд мэдээллийг өгөөч. Тухайн тэмцээнд хизээнээс хэрхэн бэлдэж, яаж оролцов, ямар амжилттай байв, тийм ээ, одоо өрсөлдөгч тамирчдын хувьд ямархуу одоо тулааныг үргэлжлүүлж өрнүүлв. За тэгээд боксийн одоо энэ спортоор хизээнээс одоо тасгалжуулж, тийм ээ, багштайгаа хэрхэн одоо багшавын барилдлага авъя гэд ингээд олон сайхан мэдээллийг манай үзэгчдэд хүргэе. Тэгээд нэвтрүүлгээ хийвэл эхлэе да. Амар Санаагийн хувьд одоо мэдээж дасгалжуулагч багшаас хэдүүлээ яриагаа эхлүүлээ. За манай Амар Санаагийн хувьд одоо 2 жил 3 жил бэлтгэл хийж байгаа. Одоо 2 цаг. Яг одоо ер нь богино хугацааны үр дүнд ер нь бол мэргэжлийн түвшинд гарч иж байгаа юм тамирчин байгаа. Миний одоо гарын шив манай одоо цөөх хэдэн тулаанчтай нэг. Мягмар Цүрэн дасгалжуулагчийн хувьд өөрөө яг энэ Мотай боксоор хичээлж эхлээд хэдэн жилийг өнгөрүүлв, өөрийнхөө амжилтаас бас яриач, тэгээд мэдээж гарын шавьа бэлдэж эхэлж байгаа тийм ээ, мэдээж туршлагын хувьд ч гэдэг юм уу. Миний хувьд 2007 оноос хойш бэлтгэл хийж эхэлсэн. Тэгээд ер нь тулаанаар олон жил хичээлсэн дээ. Тайланд би бас нэг 4 жил байж байгаад мэргэжлийн мотай боксоор хичээлж хагаад тэнд мэргэжлийн тулаанд орж хагаад ирсэн. Тэгээ одоо өөрөө бэлтгэлийн дээрээс нь Монголын мэргэжлийн тэмцээнд одоо тусд юм болоод бэлтгэл хийж байгаа. Дээрээс нь мотай боксинг төрлөөр ер нь бол тэмцээнд одоо гаргаж ирж байгаа. Тэгэхээр Амар Санаагийн хувьд хэдэн настайгаас яг энэ спортоор хичээлж эхлэв? Оролцсон тэмцээнүүдийнхээ тухайд, за тэгэхээр сая оролцоод ирсэн тэмцээнийхээ амжилтын талаар яриач. Би бол тулааны спортыг сүүлд орсон. Яг багш нар ирэх өмнө яг өмнө талаараа сонирхчин бокс хичээлдэг гэсэн. Тэгэхээр жил хичээллээ. Тэгээ нэг хэсэг болж байгаа. Тэгээд багш авчлыг амар үздэг гэсэн. Манай багш амар од эс. Тэгээл за багш дээр шав орно гэж анх орж. Тэгээд би бол анх орохдоо яг холмогдлоо гэж орж ирсэн чинь манай холимог талаанах биш юм уу та боксох. За чи яваад үзэхгүй даа гэх. Бас нэг доромжсон юм уу. Тэгэл ороод бич бэлтгэлээл мота бокс тэгэл дуртай болоод одоо ингээл амьдралынхаа ингээд нэг хамгийн чухал зүйл нь болсон ингээл юм шиг та. Бокс, мота бокс хоёрын ялгаа нь юу гэдэг вэ? Одоо нөгөө нэг нийтлэг зүгээр л нөгөө ингийн бокс гэж сонирхдаг ч юм уу те сонирхчийн боксор хичээлж эхлэх гэж байгаа хүмүүстүүдэд бол бас хэрэгтэй мэдээлэл болох уу? Мотай бокс нь сонирхчин боксороос болохоор өвдөг тохо шил цогтөг. Тэрнгээ ялгаатай. Тэгээд дээрэс нь мотай бокс ингэ барилцаад авсан тохиолдолд цавирж унагадаг. Тэгээд ингэ зуурлцдаг, тэгээд тохоолддог, өвдөгддөг. Арай нөгөө нэг сонирхчин боксыг бодвол арай стрим жоохон хаар талтай. Тийм. Энэ спортод яагаад хизээ дурлаж эхлэв чи? Шамаг хийн хөтлөж оруулж байсан. Тэгээд багшийнхаа талаар бас бичлэгийг нь үзчихсэн гэж яаж дурлаж үзчихсэн гэд тэр бичлгүүдийг нь үзэх одоо их үсэр хаанаас эхлэв те? Тэгээ би зүгээр л ингээд фейсмэс орж явахтал тэгээ зүг ингээд гараад хэлчихсэн юм удаа. Тэгээл би сонирхоод пейж руу н ороод тэгсч ингээд YouTube-т ийсэн. Тэгээ влог хийдэг багш амар влог гэдэгс. Тэгээл влогийг нь үзэл за нэг иймэрхүү л ингэдэг юм байна да, тэгдэг юм байна да гэхэл тэгэл зөрчиж шээ. Тэгээ би анх бол нэг амар дуртай л аа. Тэгэл бэлтгэл хийгээл яг уур амьсгалд нь ороод тэг ингээл өвдөд тохоогоо ошил цохоо л яг бүх юм 4-8 үгийн ингээл ажиллал өтрих юм бол амар гой санагдаад. Тэгэл тэмцэнд ороод бүгэн ингээл адреналин ял гараал тэгэл.
Тэгэл амар хайртай болсон шүү дээ. Яг одоо ингээл салахыг аргагүй байнгын бэлтгэлээ гэдэг тэгээд нэг тиймэрхүүл. Аа. Яг энэ спорт руу ингээл ороод хичээллээд эхлэхэд гэрийнх нь хэр дэмжижээ? Магадгүй зарим ээж аваад тэгдэг шүү дээ. Боксинг спорт хэцүү шүү дээ. Тэр тус маань тулаан мулаанаар хичээллэг тий. Таригтлагаанд магадгүй дөргилт өгөнч гэдэг юм уу? Ер нь хүнд спорт шүү дээ гэдэг шүү дээ. Тэгээд ээж аваад жоохон хүүхдүүдийг хориглох гээд байдаг. Тэгэхээр чамд тэр асуудал тулгарч байв уу? Аа, зөндөө шүү дээ. Тийм аа, одоо ингээд бид миний үеийн залуучууд одоо их сургуулиуд өгсөд ажлын байр дээр гарцсан. Тэгээ би болохоор ингээд спортер бол эхлээл үг амжилт үзүүлэхгүй. Эхлээ хийгээл тэгэл тэмцээн мэдсэнд ороод тэгэл медаль дээр авахгүй байгаад. Тэгэл маа гэрийнхэн чи одоо болоо. Одоо ажил төрлийн одоо чи үеийнхэн чи одоо сургууль соёлоо төгсөж шүү дээ. Тэг үеийнхнээс ичдэг юм уу? Баян гэдэг. Тэгэл одоо эхний яг дэлхийн би 2023 онд анх сонирхчин мотоо гэсэн дэлхийн аварга олжсэн. Тэгэхэд арай гайгүй болоо. Тэгээ чи одоо ингээд дэлхийн аварга сонирхчин дэлхийн аварга болсон. Одоо чи ажилт хөрөлхийн мөнгө төөрөхтэй бол гэдэг. Тэгэл би ч нэг зүрүүдлээл бэлтгэлээ хийгээл гэдэгс. Тэгэл дараад нь дахиж тайгрын трай авцд яваал. Тэгэл манайх чи бас чи одоо ажилт хөрөлхийгээс гадаадтууд яа мөнгө төөрөхгүй гэл. Тэгэл сая мир хаас мэрсэн дэлхийн аварга болсон арай гай бол. За одоо чи ер нь аль их болоо юм бол сургууль сумруулаа үеийнхэч төгслөөч одоо юу бодож ин гээл. Тэгэл сая тулаанда яалт мал байгсан айгүй их тийм юу ээжлээ баяр үргэл мондог яана. Тэгэлээ сая гээ. Тэгтээ чи ажил хийш юу. Мэдээж одоо спорт гэдэг бол одоо цаг хугацаа тэр тусмаа одоо энэ тэмцээний уралдаанд орно гэдэг бол мөнгө санхүү гэдэг ингээ олон зүйл зориулдаг юм л да. Тэгээд ойр дотныхын хүмүүс жоохон хориглоод дэмжихгүй байхад тухайн үедээ шантрах үе байсан уу? За болид оч гэдэг юм уу? Аха. Нөө нэг маа мото боксч нөө олимпийн төрөл биш. Тэгээд ер нь бол нөө бид нар мото боксер хичээлж байгаа энэ тулааны спорт хичээл залуучд бүгд яг өөрөө хөч хөдөлмөрөө тэ. Тэгээд ингээл багш ахнаар ингээ бэлтгэлийн хамт олно. Гэл тэдрээрээ л ингээл дэмжүүлдэг. Тэрнээс ингээ нэг олимпийн төлөвлөлтөөр нэг улсаас ямар нэгэн дэмжлэг санхүүс байхгүй ямар нэгэн амжилт үзүүлээ. Тэгэл яг тэр болгоно ингээл болимор санагдаад мөнгө төрөг амар хэрэгтэй ингээл байрны мөнгө төрөг ингээл хоол унд ингээл болимор санахгүй зөндөө бит гэсэн. Тэгэл манай ахнаар ингээл байх хилдэгс үхгүй. Бид нар ингээл бас ингээл автобусны мөнгөгүй ингээл хоос ингээл алхаал явж ус зөндөө хоос онж суудаа зөндөө ахнаар эцээч шалтраа ингээл. Тэгэл тэр бүгдийг бодоол. Одоо чиний үе бидний үеэс арай дээр болсон шүү. Чи зүгээр л хичээ. Тим үе зөндөө тохиолт. Зүгээр хичээгээл бэлтгэлээгээл байж. Тэгэл ахнарын хэлс үе гэл бодоол санаал. Тэгэл за бэлтгэлээ их болохгүй маань гэл. Үгүй ч гэсэн гээ бэлтгэлээгээл хөтгсөн даа. Тэгэл зэрэг оруулж ирсэн үү? Тэгэл тэмцээн уралдаанд нэг амжилт гаргаад ирэхээр чи илүү ирч хүчтэй, зоригтой, илүү одоо яг энэ спорт руугаа шимтэж дурлаа шүү дээ. Тэгэхээр мягмар сурын дасгалжуулагчийн хувьд яг нөгөө гарынхаа шавыг бэлдээд та хоёрын хамтдаа одоо хичээлж эхэлснээс хойш хэддэх амжилт байв. Одоо саяны тэмцээн бол одоо хэр одоо хүчтэй өрсөлдөгчтэй тэмцээн байж чадав. Аа, ер нь бол бидний зорилго ингээд тамирчтай яг ингээд том мэрэгжлийн тэмцээнд шууд оролцуулах тийм зорилгогүй. Гол нь нөгөө багаас нь ингээд сонирчийн тэмцээнүүд оруулаад дээрэс нь нэлийн туршлага авч иж том тэмцээнд ордог. Аа, тэгээд ер нь бол бит хоёрын үед хамгийн сүүлд try-outs, Tiger Moto try-outs гэд дэлхийн маш олон орны шилдэг тэмцээнд цуглардаг. Тэн дээрээс бит хоёр тэн дээр одоо өөрсдөгөө зардлаач юм ингээд тэн дээр очиод бүх одоо тэр шалгалтууралтанд ороод тэн дээр нэг өөрсдөө ерөнхийдөө чансаагаа харсан. Аа, тэгээд дэлхийн мондөг мондөг залуучуудаа бэлтгэл хийгээд аа одоо тэндээс шалгарсан тэмцээн нь бол одоо энэ One Championship гээд энэ мэрэгжлийн тулаанууд одоо амжилттай явж байгаа, дандаа бонус авч байгаа тэмцээнд байгаа. Аа, Амрогийн үед яг тухайн тэмцээнд бол ер нь аа анхны удаа орж байгаа. Тэгээд а тулаанаар удаан хичээлээгүй ч гэсэн ер нь бол маш сайн оролцсон. Тэгээд бид хоёр за тэн дээр дүгнэлтээгээ за одоо дараа нь мэрэгжлийн тулаанд ингэж орох юм байна. Энэ тэмцээнд бол нэг иймэрхүү үздэй юм байна. Яг тэр туршлагаасаа
өсвөлээ дараа нь одоо хагас мэрэгжлийн дэлхийн аварт орсон. Тэгээд тэнд дөрөв тулааж амраа ялсан. Дөрөв мутай бокс одоо өндөр хөгцөн дөрөв улсын тэмцээнд ялсан. Аа тэгээд ер нь л одоо бид нар мэрэгжлийн тулаанд руу орж байгаа. Яг тэгэхээр мэрэгжлийн тулаан бол хин нэгнээс хамаарч байхгүй бид нар өөрсдийнхөө одоо заавал зардал мөнгөөр биш тэр тухайн тэмцээн уралдаан одоо тэр зардал мөнгөний шийдэд дээрэс нь тулаанд мөнгө өгдөөлтөө. Тийм тэгэхээр бид нар одоо энэ мэрэгжлийн тулаанд руу орохыг зорж байгаа. Тэгээ саяны Камбожийн тэмцээн бол сая бүр тулцсан тамирчин нүр 100 хэдэн тулаан ийцэн мэрэгжлийн тамирчин байсан. Тэгээ бид хоёр ерөнхийдөө тэр өсөлтөгчийн мэдээллийг ер нь бол аваг байсан. Тэгээ шууд тэр өдөр очоод ер нь бол тэнд авсан. Тэгээд YouTube-ээр баахан бичлэгийг үзсэн. Үнэхээр мондаг тамирчин байсан. Тэгээд ямар ч нэг бэлтгэл хийсэн тэр юм аль гарна гэж л тийм зэрлэгтэй гарсан да. Тэгээд ер нь бол яг хоёрын өмнө л Хятад улсын тамирчин, Камбож улсын тамирчинтай тулдаад тэр хүн тохолдуулаад унсан. Тэгээд хоёрын хамгийн гол нь хоёр манай корнер, манай болон дээр байгаа штеп. Тэгээд манай уртлын хүчин ялагчлаар бидний сэтгэл зүй ямар хөө те. Тэгээд гараа дээрэс нь 100,000 хүн ингээд цугалцсан юм дээр гараад. Тэгээд бид хоёр заа. Тэгээд би на шифтээ тэгэл за ахнарчин байга шүү бид нар байга шүү за бид нар уусаа гараал ялна аа чи хамгийн гол нь зайга мэдрээд яг гой тулд гэл тэгчихсэн тэг. Нэг сэтгэл зүй чухлаа л гэж ярьдаг шүү хамгийн гол нь те. Тийм хамгийн чухал. Тэгэхээр саяны яг энэ Камбож улсад зохион байгуулагдсан Конг Химер гээд мэрэгжлийн тулаанд хичнээн орны тамирчин оролцсноос амраа маань ялагч болов. Аа эн мэрэгжлийн тулаан гэхэлэр нэг шууд халдс тулаан одоо нэг эсрэг нэг юм эсвэл 4-ны юм уу 8-ны нэг өрөөдө тулдах тийм турнамент тэмцэн болдог. Саяны үед бол тэр шууд нэг халдс тулаан байсан. Тэгэхээр энэ спортоор хичээллэхийн одоо давуу талуудыг бас дурдж өгөөч. Ер нь бэртэл гэмтэл авах тохиолдолд байх уу? Маш их шүү дээ. Одоо бүхс бол хамгийн их тэгэнөө. Тэр үедээ хэрхэн давхан гарах уу? Тэг би бол хөлнийгоо хорог хонглаал, гар гимтэл, хоёр гарны юм над цогт хэсэг гимтэл, өвдөгд гимч өстө байгаа тэгэл. Тэр болгондоо тэгэл хэсэг жоохон хамраад байна. 12 доног ч юм уу 7 доног ч юм. Тэгэл нөгөө бид нар нөгөө хэрэгэлдэг тусгаад юм тусдаг тайлаа. Тэрийг ингээл байгаад хүрхээс тэгэл тэр мань үгүй амар сайн тус юм чи. Тэгэл 7-ны хатар зүгөрс тэгэл бэлтээ. Тэр нь форма алдахгүй л хэвчээ. Хамгийн чухал. Таадын гаргасан амжилтуудыг хараад олон одоо хүүхдүүд, залуучууд те яг одоо энэ мутай боксер хичээлэх юмсан гэж сонирхож байна уу? Та хэдруу бас холбогдож байна уу? Одоо бидний ярилцлагын доогоор одоо бас дэлгэцэнд амар санаагийн маань Facebook хаяг тавигдсан байгаа. Тэгээд сонирхож байгаа хүүхд залуучууд бас амраатай холбогдож болох байх. Амраагаар дамжуулаад мега багштай тийм ээ. Өмсөрөн дасгалжуулагчтай холбогдох байхаа. Тэгээд энэ спортоор хичээллэхийн давуу талууд бас дурдж өгөөч. Мэдээж та спортод давуу талууд зөндөл байгаа л да. Хамгийн чухал нь бол тэгээд биег хамгаалж сурна. Тэгээд ер нь бол тэгээд хүндлэл гэдэг юм хэрэг чухал сурдаг. Заалан ороо, заалтаа яслах тий. Багшаа яаж хүндэлэх вэ? Тэтгэлээ хахнаа яаж хүндэлэх вэ? Тэр хамгийн их юм их чухал. Тэгээд зүгийн дунд нь ороод ирэхэд өөрөө мэдлүүдгээд тэрэг дээдлэх ахнарыг хараад тэгээд тэр ахнараас үлгэрч шаавал ер нь тийм дараа төлөв тгсэн ернэ хаанч бигээ зүг авчдаг болт юм даа. Тиймэрхүү. Спортоор хичээллүүлснээр тэсвэр хатуулж сургамаа л гэдэг шүү дээ. Тий. Тэгээд дээрэс нь одоо ингээд бидний үеийн залуучууд тэгээд ер нь жоохон тийм буруу зүйл рүү их ордог болсон. Шовоц ингээ. Би бол тийм их юмнаас аюу хол идэв. Тэгээд одоо мууцчил ирсээ барах байх. Ер нь бол байхгүй. Тэгээ ер нь тэрнгөрөө аяга давааталтай болов. Нөгөө завгүй байлгаж чадчихсан юм аа гэж байна шүү дээ, тийм ээ. Залуучууд хэрэг их холбогдож асууж ин сонирхож байна. Манай хинтигийн залуучууд наттай аяга холбогддог. Аха одоо би одоо танаа хөлөвч ёо гэдэг. Маа найз дүүний найз мэд ахнаар махнаар цог бэлтгэл хийе ах энэ дөө хаан залж очих уу гэл. Би бас нэг хэд хэдэн түүнэр мөнөр найзтай дээр зааланд авчирсан. Тэгээд зарим нэг нь бол нилээ удаж гал болж молж асууд бол байгаа. Гэхдээ зарим нь бол баян хичэлж байгаа хөлтс байгаа.
Клубынхаа тухай яриач. Клуб нь одоо хэр хугацаанд хичээлж байна? Гэхдээ энэ тамирчдыг бэлдсэн бэ? Тэгэхээр хаана хичээлдэг вэ? Аа, манай зал болохоор 14 хоролт өгдөг. Чикаро доожоо гээд каратегийн зал. Тэгээ бид нар ингээд цагаа өөрөнд зөвлөд хичээлдэг. Тэг. Аа, манай заалын эзэн Дөлгөн гээд манай ах өгдөг. Тэгээ бид нар дүүсээ дүүнэр гээд дэмжиж тэгээ тулааны спортуудыг ер нь оруулдаг. Дээрээс нь одоо бид нар мотаик карате гээд байгаа. Тэгээ ер нь бид нар нээлттэй битэндээ одоо манай найзууд одоо энэ манай дүүнэр холимотлооны залууч зөндөдөг. Тэгээ бид нар үүсэ тулааны спорт яг ичлэгэн тэгээл бүгдэрэг цог бэлтгэл хийгээл одоо ингээл Монголын залуучдыг дээшээ гаргаж ирэхэд ажилтдаг та. Клубт нь илсэе. Энэ нь одоо мотай боксоор хичээлээ. Тулаанаг сонирх ёо гэвэл хаашаа андах вэ? Аа, миний дугаараар холбогдож байна. Бас Амрагийн фэйсбүүкээр дамжуулаад та бүхэнд хүргэе. За, та хэдий маань одоо дараагийн тэмцээн хизээ төлөвлөгдөж байна. Хаана очиж одоо тулаанд оролцох вэ? Тэг мэдээж одоо бэлтгэл ажил бол байнгын одоо бэлтгэл хичээл дасгал сургуулалт хийдэг байхаа. Энэ зүүн ер нь зөвхөн одоо энэ Камбожид болсон тэмцээнээс гадна өөр тэмцээн оролцоонд оролцсон уу? 3 сард дэлхийн аварт оролцож ирээд тэгээ байнгын формтайсаа би нөгөө 6 сардаас мэрэгжлийн талаантай гээд яг нэг тийм тав гарцсан байжгаал яг төхөд тэгээ туслагдсан байхгүй. Тэгээл байжгаал за хэсэг амардаг би юу гэсэн амралтгүй байгаа бүтэн хэдэн жил чээ тэгээд наадмарч самар. Тэгээл өвжс чи яг нөө тулаан сүслэгчлаа гэж бич бас яг бэлтгэлтэй байгаад бас тэгсэн чинь бид нөө нэг summer cup гэдэг тэрэлж рүү гарахаар болоо. Одоо энэ чээс ирэх нэг хэсэг 7 8 хоног амрагдаа гэж бодчихс чинь яг 7 сарын ихэр миний яг төрсөдөр л төрсөдөрөөр Камбожид 8 сарын 8-нд мэрэгчлийн 60 кг чинь тулдахаар болсон. Тулаан 5. Тэгэд ирээд тэгэд одоо ингээд наадам метр болсон шүү дээ. Айл 100 алга эхэллээ. Тэгэл би багштай бид төр хойлохнаа тэгээд бэлтгэлээ хийгээл өглөө 2 бэлтгэлээ яг наадны өглөө бэлтгэлээ орой бэлтгэлээ хүмүүс ингээл байнга ингээл аял зугаалга ингээл наадам ярьж өгч төр ингээл бэлтгэлээ хийсээр юу наадам юу зугаалга тэгэл бэлтгэлээ хийсээр гал бид төр би сая тулаан дээр өшгөлөд юм тоололсоохгүй нокаут баг тэгээд тэр өшгөлтөд байнга бид төр ч тавтаал тэгэл Юуныл яг тэнцээ ашигласан бүх техникээл айн сайн хойлгоноо хийж байгаа шүү дээ. Тэгээ би миний спар хийх хүн байхгүй. Тэгээ багш миний оронд ингээ спар хийгээд хилийн чиг хамгийн юм хийгээл. Тэгэл явсан юм тэгэл би очиад бэрдуулаагүй. Тэгээ сайн отолцсон. Тэгээ сайн ашигласан. Яг гүцгэлээр 100 гаргасан даа. Тэ. За дараагийн тэмцээний 5? Аа, ер нь бол 9 сарын сүүл 10 сарын ихээр. Бага. Тэгвэл юу нэл сайн тэмцээний дараа манай Тайгер Мотай клубын менежер гадаа төмөдөг тэр хүн холбогдоод One Championship толтолхоо гэсэн санал ирсэн. Тэгээ бид нэр за бид нар өөөсө төлөвлөгөө бид гарцсан байгаа. Одоохон дараа бид нар болох вэ? Дараа жилийн ер нь 8 сар сүүлэр бид нар ер нь тийшээ орох зорилготой байгаа. Хамгийн гол зорилго тэр байгаа. А тэгээд наан нь болохоор энэ ер нь л одоо энэ хүмүүсийн Камбож улсыг мэддэг юм билээ. Камбож улс тий амар сонио. Мангар сонио улс юм билээ. А 7 ногт ингээд 5 удаа мэрэгжлийн тэмцэн болдог. 5 удаа мэрэгжлийн тэмцэн болно гэдэг чинь бид нар одоо спорт хэрэг өгчсөн. Монгол улсад мэрэгжлийн тэмцээнийг одоо 2-3 удаа жилдээ нэг удаа зохион байгуулж байгаа шүү дээ. Одоо манай холимогдлоо тэгээд бид нар ингээд манай бүх хүмүүс ингээд нийлээ нэг 3 тэмцээн зөвхөн бол тэд нар 7 ногт 5 тэмцээн зөвхөн болдог. Аа тэгээ бид нар чи бас нэг мөнгө таацаад байгаа бол энэ үсээс амар мөнгө гараад за хитэн дөр нэг тэнгууд нэг тэмцэн дээр одоо нэг 30 сая доллар гээд тэнгууд 7 ногт 5 удаа тэмцэн зөвхөн 150 сая доллар. Тэгээд сардаа ихлэр ч одоо хитэн би 450 сая. За ингээд бодоод үзэнгүү тэр жилдээ нэг 4-5 сая доллар тэр зарцуулж байгаа байхгүй юу? Зарцуулж байна. Яг тэгэхээр би одоо тэрийг нэг ах нартайгаа ингээд ярьлаа тэгсэн нэг хүний бахархал гэдэг юм үүсэх хэрэгтэй байт юм байна. Аа. Монгол үндэстэн өнөөдөр
бүх тэ одоо энэ үндэсний спортороо яаж бахархалтай бид нэр бахархдаг тэ яг тэрэн шиг ядуу одоо энэ арай жоохон буура орон байсан ч гэсэн тэр бахархлын өдөөжөж тэр хүмүүс өөрсдөө хөтөлмж төрдөг аа тэгээд тэрнээс урбалаа тэр ус нь бас ингээд сайн хөгждөг юм юу байгаа тэгэнгүүт одоо камбожигийн зорилго нь яг тийм л юм бэлээ одоо тайландын ер нь бол одоо тайландтай өрсөлдөн гэдэг. Тэгээд энэ спортыг ер нь бол ингээд дээшээ гаргаж ирж байгаа. Тэгээд бид эрдэнд очиод бас ер нь бол гайхсан л та юм. Байнгын тэмцэн. Тэгээд дандаа гаднаас ингээд тэмцэж ирэл ерөөсө. Аа тэгээд амрагийн хувьд болохоор бас одоо хамгийн гол нь Камбожид 54 болон 57 кг а 57 кг аа турнирмент тэмцээнд орох боломжтой байгаа ер нь л. Яг л сая маш гахалтай ялт байгуулсан. Тэгээд бидрийг бас сая харсан. Тэр хүмүүс бас бидрийг ингээд сорил үзээл гэж бодсон юм шиг. Тэгээд бидрэл мэрэгжлийн тэмцээн үтцэн зөндөө болон бэлтгэл хийсэн хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд манай амраачсан одоо гарч иж байгаа. Бидрэл ямар ч одоо улсын тэмцээнд бол тийм юм ялт хитэн гэсэн тийм байхгүй. Тэгээд сая бидрийг сорьж үзээгээд үтсэн. Тэгээд одоо энэ YouTube одоо энэ Facebook-ээр яваад байгаа манай хүний бичлэг өшгөлөө дунгацсан дээр юу нэвэд байгаа. Тэгэл гайхалтай яалтаа. Дараа дараагийн олон одоо мэрэгжлийн мотай боксинг тэмцээн уралдаанд оролцоход одоо хамгийн тулгамдж байгаа асуудлуудыг бас асуухан зүйтэй хаа бэлтгэл вэ нөө магадгүй хөрөнгө санхүүч байдаг юм уу те. Ингээд эсвэл бол өөр одоо улс орнуудад зохион байгуулагдах тав нарай хол байдаг юм болоо ямар байдаг юм болоо. Ерөн тэгэл санхүү талтай жоох асуудалтай ч гэсэн тийм. Бид нар ч нэг байнгын формтой байх хэрэгтэй. Тэгээ бэлтгэлийнхэнт бол нэг ингээ хэрэгжилж байгаа юмнууд ч бас их үнэтэй. Тэгээ Монголд бүр үнэтэй. Тэдэн мэдрэг авах талж байгаа асуудалтай. Дэмжлэг чухал байна тийм. Ер нь хамгийн их одоо ойрхон та бүхэнтэй ойрхон байж дэмждэг хүмүүс байгаа юу? Байгаас ма бэлтгэлтэй. Тэр хүмүүсээгээ дурдах байх үү болох уу? Тэр ихнээс нохол ярьж байгаа юм тийм. За тэгэл бэлтгэлийн ахнараас ахлал бүгд л бол дэмждэж шүү дээ. Хой хөвдөө ингээл би ингээл уран гандар бэлтгэл энэ хай. Тэгэл ингээд нөө төлбөр мөлбөр хаяа алдахгүй мөнгөө бас алдахгүй гэтэрл миний төлбөр мөлбөр таагаал. Тэгэл уурга морг нөө ядарч мадраал байгааг нь мэдэнгүүт амины уурга морг авч өгнө. Тэгэл нөө нэг манай эрхэс ах мах маань ингээл сар мартаа мөнгө зөнгөөгөл. Тэгэл нөө ахнар махнаар ингээл бэлтгэл мэлтгэл дуусны хартай хоол муул авч өгнө. Тэ ма эрхэс ах мах маань тэгэл сар мартаа мөнгө зөнгөөгөл байдаг даа. Тэгээ дэлхийн арам ах явахад маа шинэ хүү ах мах мөнгө төөрөг өгөө. Тэгэр нь л явуулчихсан. Тэ энэ олон хүмүүс ингээл ингэж хаяа ингээл шадрах үедээ энэ олон хүмүүс ингээл гарцаас найдар дэмжлэг тэ бодоол зүгээр амар ингээл за ингээл болохгүй юм биш үү ер нь тэгээд шатарч болохгүй юм биш тэгээд хаямаа ядраад ингээл бэлсэмэлсэлт ядарсан үед босч мосол за одоо аална гэл. Тэгэл ийм олон надад итгэчихэд би одоо ингээл ядраад байгаа юм биш үү. Тиймэрхүү бол зөндөө. Тэгээд санхүүгээ одоо мөнгө төгрөгнөөс гаднаас одоо хичээллэх байр нөгөө нэг амин дэмүүд байж тэр витаминууд ч гэдэг юм уу тэ уурга гэж сайн хэллээ шүү дээ. Ингээд энэ олон зүйлээр дэмжлэг үзүүлж байгаа мэдээж олон хүмүүс байгаа. Тэдгэр хүмүүс бас яг энэ спортыг, мотай боксыг маш сайн мэддэг, дэмждэг хүмүүс байж таарах нь тийм. Мэдэх нь бол мэдж байгаа. Зарим нас нэг сайн мэдэхгүй хүмүүс байгаа. Тэгэл намайг яаж хичээж байгааг ингээд харж мэдж байгаа хүмүүс нь бас мотай боксыг сайн мэдэхгүй ч гэсэн миний ингээд яаж хичээж байгаа мэддээ тэгээд дэмжиж хүмүүс бас байгаа. Тэгээд тэд нартай маш их баярлалтдаг шүү. Би нөгөө боксинг дэлхийн авраг болоод ирлээ. За амар санаа Камбожид болсон одоо мэрэгжлийн боксинг тэмцээнд ялалт байгуулад ирлээ гэдээ анх мэдээлэл аваад та бүхэнтэй холбогдохдоо нөгөө бокс л гэж ойлгоод байсан. Гэтэл одоо мутай бокс гэдэг бас яг ийм одоо мэрэгжлийн тулаан байт юм байна. Ийм бокс гэдэг юм байна гэдгийг бас нэвтрүүлэг хөтлөгтөө бас давхар та хоёрын ярианаас ойлгож авчихын. Тэгэхээр яг надтай ижилхэн бас ойлголт муутай маш олон үзэгчд байгаа хаа. Тэр хүмүүс бас өнөөдрийн бидний одоо нэвтрүүлгийн одоо зүгээс тийм ээ ойлголтыг бас олж авч байгаа байх гэж бодож байна. Тэгээд саяны уралдаан тэмцээнд оролцоход
8 сарын 8-нд ганцхан өдрөл болчихсон тий. Тэгэхээр та хоёр бас яг бусад одоо тамирчдын тэмцээн уралдааныг нөгөө үлдсэн өдрүүдэд нь үзэж сонирх уу? 7 өдрийн 5 өдөр хичээ одоо тэмцээн болж исэн гэдэг ч шүү дээ. Тий. А битэр очивол ер нь бол нэг амраал битэр чиг тэмцээнийхээ өмнөх яг жиндээ орох өмнөх өдөр нь очиж байгаа. Очивол унтаал өглөөний жингээ үзүүлээд би бол яг байгаа чинь манд жаар гэдэг. Тэгэл өглөө нь юусэн битгэхгүй очиод жингээ үзүүлээл. Тэгэл нөөник тамирч маань бол жин илүү яж байгаа хасч орж исэн. Тэгээ айгүй том. Тэгэл жингээ үзүүлсэн гар дээр хоол ундаа идэл. Тэгээ буудалтаа амраал. Тэгэл марааш тулаан. Тэр ерөөс тулаан бол үүсэх цаа байхгүй. Ерөөс бүх сэтгэл зүй оюун бодлоо яг тулаандаа зориулдаг. Тэгээ ерөөс өмнөх орой морой нь бол марааш яаж тулдах талаараа бодоод тэ тэр ингээд хойд гарна аюу хүчтэй ирдэг юм аа хойд гарнаас яаж болтох уу тий. Ингээд клийн чааад яаж унгах уу тэр бас ингээд өшгөлтийн урд тал өөр өшгөлт юм урд тал үл яаж гарах уу ер нь бол шинэ ингээд бодоол хамт тулаанах талаа. Хаяа өдөр бол тулааны өмнөх өдөр бол нойргүй л хамт би яг дэлхийн аврын аврагынхаа өмнөх яг финал дээр үцгийнхаа өмнөх орой морь ямар ч нойргүй бүр ерс унтцгаагүй тэгэл маа багш багш чи яага унтахгүй би өөрөө унтчмаар гаа. Тэгэл мэдхгүй цаанаасаа ингээл марааши хүлээлт тэг марааши айгу шийдвэрлэх тулаан болж болохоор тэгэл сэтгэл зүй бүх юм ингээл бэлдээл яхаа ингээл өөрөө мэдлэг унтахгүй тийм хөл байдаг. Яг энэ үед дасгалжуулагч багшийн үед тамирчнаа хэр бэлдэх үү? Юу гэж зөвлөдөг вэ? Магадгүй зөвхөн одоо энэ би бэлтрийн хувьд дасгалжуулахаас гадна сэтгэл зүйг нь бас дасгалжуулж байгаа шүү дээ. Аа сэтгэл зүй Юуныл тэгэл яадагдөө өөрийнхөө туршлагаасаа хуваалцдаг. Аа тэгээд ер нь бол одоо Монголын тамирчид дөнгөцөө олимпиад хүртэл ингээд тэмцээнүүдийг бид нар харсан. Яг энэ сэтгэл зүй гэж бид нар сэтгэл зүйч хэрэгтэй. Аа дараа нь тэрний нэгдүгээр Монголын түүх гэдэг агуу түүх байгаа. Аа Жадамын наран дуудлага гэдээ манай одоо ах хилсэн байгаад энэ дайчин баатруудын гарсан тулааны замнал нь биднэрт өөрөө агуу юм бахархлыг төрүүлдэг байхгүй. Тэгээд тэр одоо 13-р зуунд байсан хүний цус ясан биднэрт ирэхээсээ илүүтэйгээр тэр хүмүүсийн тэр дайнд үзүүлсэн тэр дайчин алдар нь биднэрт бахархал төрүүлэх хэвээр. Өнөөдөр бид нар монголчууд ингээд бахархгүй байна гэд одоо бахархалгүй ч юм уу юм янз бүрийн асуудалтай байв. Яг ясан дээр бид нар Монгол улсын түүх гэдэг юм чи хамгийн агуу зүйл. Тэндээсээ түүхээсээ хамгийн гол нь сурамж аваад тэндээсээ бахархал авах хэвээр. Тэр дайчин баатруудын цоороо төсөн тэр суу алдар бол биднэрд бол хамгийн том хүчийг өгдөг. Тийм болохоор бид нэр ямар сэтгэл зүйч гэхээсээ илүүтэйгээр тэр түүхийг судлах юм бол бид нэр 100% тэр ихтгэл хөдөлгөөнийг олж авч чадна. Ялалт байгуулад ирлээ гэхэл ингээд дарах юм аа. Тэгээд чимээгүй та хоёр маань хоёулахнаа яваад ингээд хоёулахнаа ирээд ингээд л байж байгаа. Бид одоо мэдэнгөтэй бас нэвтрүүлэгтээ зочноор оруулъя гэж та бид урилга хөргүүлсэн. Хитрхий бас дараахан байгаад байна уу? Яагаад ялалтаа одоо магадгүй олон нийтэд мэдээлэхгүй чимээг өхөн байгаад байна. Эсвэл яг ингэдэг спорт юм уу? Тэг, тулааных гэж өөөсөө тийм дээ. Тэг, бид нар чинь би ер нь бол дараахан л та тэгэл тэмцээн орлон юмч ирээд гэртэл тэг, ер нь бол гэргийн тал хамт байцдаг тэгээд мөнгө төгрөгтэй болох юм л гэргийн тал зарцуулаа. Тэгэл ер нь бол тэгэл бэлтгэлээс гадуур тэгэл багштайгаа байх хамт шүү дээ. Хаач вэ тэгэл ийшээгээл хүнтэй уулзлаа багштай хамт. Яс ингээл байгаль хам тэгэл хоолтлаа хам тэгэл гэртээ ороод унтахтаа л ерөөсөө салж байгаа байш. Тэрнээс ер нь бол байнга амтдаг тэгэл айгу дарах штэ ер нь найс нөхдөг багтаа уулздаг тэг маа найс нөхдөс ойлгодог тулааны спорт их болсон. Тэг ингээд завгүй бэлтгэлээчдэг тэг форм алдахгүй гэл уулах ч гэсэн чинь бас дэмжлэг штэ тий. Яг уулах ч гэсэн яг урдних шиг хэвэндээ занда зан чанар бүгд хэвэндээчтэй. Хүмүүс ч нэг нөө уулзахгүй байтал за энэ ийм зан талч тийм зан талч. Маань сэтгэл гайгүй шүү дээ. Яг хэвэндээлчтэй. Энэ одоо мэрэгжлийн тэмцээнүүдэд оролцоод одоо ялалт байгуулахад магадгүй шагналын урамшуулал нь ямар хэдийн болоо
Бусад бас спортыг харж байхад шагналын урамшуул бай, шагналын өндөртэй ч байдаг юм уу те. Магадгүй ялагч болоод эргэт нь эндээс хүлээж аваад бас урамшуулах тохиолдол байдаг штэ. Тэгэхээр танай төрөлд ямар гэдэг юм бэ? Аха, маа мото бокс шагналын бол яг нэг энэ олимпийн спортыг бол гүцэхгүй штэ. Яг оо зүгээр нэг тодорхой хэмжээний яг өндөр тамирчин болчих юм бол шагналын маш өндөр болчихно. Тэгээд одоо над чинь ингээд арай доороос эхэлж байгаа тамирч бол ер нь бол нэлээд бага цалинтай. Бага мөнгө авдаг боцомсоо. Тэгээд дэлхийн аваргаас олж ирээд дэлхийн аварт оролцохтой өдр айгүйх мөц зарцуулдаг. Тэгээд нэг бид нар чи олимпийн төлөвч болохоор ямар нэгэн байр шагнал байхгүй. Тэгэл ирэхээр ингээд ахнар махнар тэгээд шагнал мэгнал. Тэгсэл мөнгөтэй болт. Тэгэл найз найзд майздны мөнгө аваадраг өгч мөнгө алт. Тэгсэл мөнгөтэй болт. Тэрнээс яг тэгжтнийг амар мөнгө хөртөл бол болдог. Тэгэл ер нь бол тэгвэл манай одоо амар санааг бас дэмжихийг хүсэж байгаа үзэгчд байх юм бол тий Facebook-ээр нь холбогдоорой гэж би бас хэлмээр байна. Тэгээд юунаас хамгийн их урам авдаг вэ? Би ер нь тэгэл гэр бүлийнхэн маань тэгээд одоо ингээл ахнаар махнараасаа хэлж байгаа ярьж байгаа үгнээс нь л аягүй урам дэмжлэг авдаг. Ер зөрг тэднэрээс аягүй хүндлээ тэгсэл байдаг та юу. Тэгээд сая энэ тулаан дээр аягүй гоё урам авчихсан. Би ингээд тулаан руу ингээд нөө тайзан шиг гарч ирдэг хөхгүй. Тэгэхээр гарч ирсэл би тэр амар олон нэг хараг байхгүй. Тайзны ард бэлтгэлээ хийж байгаа. Гарахаа хэм халаалтай гээл. Тэгэл гарсан чил ингээд цахан харагдахгүй мангар их хүн ингээд. Ингээд амар их шуугалцсан ингээд дандаа гадаад хүн байгаас. Тэгэхэд тэгэл багш тэр хойлохна. Иргэн асч багш байдгүй. Тэгэл би ганцаараа алхаад тэр ингэ рүү хараал. Тэгсэн чил ингээд амар ол ингээд өөр орны хүмүүс, Камбож орны хүмүүс тэгэл хэлэн ойлгохгүй. Багш харагддгүй. Тэгэл нэг арч багш ань нэрц тэгэл. Тэгэл багшаа хэлсэн үгийг сонсоод за ингээд ахмарчин чамайг харж байгаа шүү. Айгүй тийм ер зөргийг үг хэлээл. Тэгэл би ингээд за тийм ээ тийм би одоо л хийчих хэвээр. Одоо би бүх юмаа гаргах хэвээр харамсахгүй юм тэгэл. Тэгэл яасан чил тэр Камбож хүмүүс ч наваа гэдэг амар дэмжиж байгаа юм чи. Амар олон ингээд 10,000 гар ингээд шуугалтаа. Тэгэл би ингээд рингэрээс багш тэр ингээд нэр гаргал. Маа багш ингээ хаалаа ингээ ойрсоо сөөцөө. Тэгэл багш ингээ нэр гаргал. Наа өргөөл тэмрээл битэр чигээл маа багш миний нүднэслэг агаад. Тэгэл миний нүднэслэг зүгээр багчаас төдөөч. Зүгээр битэр зургаа дараалаа. Нөх Камбож хүмүүс яг буух гэж хүмүүс нь бэцээрээ тойрын зургийг дарчихээл зургийн мэн дараал. Буусан чинь нөх хүмүүс ойрлохоор би нөгөө нэг амар сэтгэл хөөрцөө. Тэгэл Камбож бас би хайртай маар тэгэл тэрнгөөс ойрлоо. Тэгэл Ааха. Тэгэл нөгөө Камбож хүмүүс чинь нэг наттай гармаар барайл надаа тэр тэрэл зурмагаа дараалал. Тэгэл ингээд буцаад нөгөө хойдлоо заалар явахгүй. Тэр үртэл бол ингээд хүмүүс ингээд баяр үгээр зурмагаа дараалал. Тэр мэдрэмж айгүй гоё байсан. Ял тээ. Энэ бол уран бахархал тээ амгшил огшил. Тэр олон нөгөө олон хүмүүс орилтж яхад багшийн дуу хоолой магадгүй айгүй тод сонсогдчих. Тэгэл тээ ганц монголын хоолой шүү. Шал өөр гомч тэгэл. Тэгтээ яг тэр нь бас ихний нэг эхний 1 2 3 үедээ л аюу тод сонсогдчихсэн. Тэрнээс яг 3 дугаар үедэр би нөгөөдхөд бүр ингээд бүр нэмж унгаах гээд ингээд дайраад хам хүч гаргаж яад нөгөө шууган тун орчин чимээх цанзараа сүүлийн раунд дөрөлд сонсогдоо. Тэрнээс эхний 2 дөрөлд сонсогдоод багшаагаа хэлсэн ингээд гаргаал яг нөгөө зайгаа мэдрэл цохоол өшиглөл цохоол барьж аваал яг эхний 1 2 дөрөлд юм биш. 3 дөрөлд би очиж удаа дайраад тэмүү бол тэгэл тээ аална тээ би Монгол хүн Монголын ямар гэдгийг харуулна гээл дайрсан даа. Энэ одоо амжилт ялалтын дараа магадгүй манай тамирчин болооч ч гэдэг юм уу манай клубийн нэр дээр одоо тулалдаач гэсэн саналууд бас ирдэг. Окей. Одоохондоо ирэх байгаа. Окей. Одоо утахгүй ирэх байха тий. За, нэвтрүүлгийн за. Одоо би ямар ч нэг яач та. Монгол улс дүүгээсээ мэрэгжлийн тэмцээний үйл ер нь бол яг засгийн газраас л дэмждэг үү? А тэгээд өөсөө дэмжигч ер нь шаардлага байхгүй. Тэгээд яг бодлоо өөрөнд дэмжих юм бол одоо ер нь гайг болно. А тэгэн гот манай холбооны хүмүүс байгаа, манай ахнар байгаа. WMO гээд Монголын мото боксийн холбооны манай сэтгэл зүрхээр байдаг Батжаргал, Гамбат, Долгион, Нөмөнчлөн гээд манай ахнар байдаг. Тэр хүмүүс бид нарыг одоо энэ тулаанд оруулахд тусалдаг яг одоо энэ
мотой боксинг төрлөөр. Аа тэгээд манай найз нөхөд, манай ах нар Динжимийн төрийн бус байгууллага. Тэд нар бидний тодорхой хэмжээнд ивент тэтгэдэг, бидний артлт байдаг. Тэгээд артлт нь манай Ирхэсгээд найз байгаа Баги гэд одоо тэгээд манай тэмцээн уралдааны ивент тэтгэжсэн Цагаа гэд Тэзүү гэд компани захирал маань найзддаг. Тэр хүн ивент тэтгэжсэн одоо манай дүү сая хас мэрэгчлийн төлөө ураар явахд шинхүү гэд залуу биднийг ивент тэтгэсэн. Тэгээд манай холимог талааны залуучууд Их төр одоо энэ Америк тулж байгаа манай найз нөхөд байгаа. Манай холимог талааны төрөөр наадна гэд миний найз нөхөд байгаа. А тэгээд өөр одоо хийхээр бас яг тунцаар бас хэлэхгүй бол үлдээчихвэл одоо баярхгүй байх одоо манай хүмүүс байгаа тийм. Ингээд урдвал бол олон хүмүүс байгаа. Амар олон хүн байгаа. За та бүхэндээ маш их баярлаа. Яг үндэ бид нар Монголд өөөсөө мэрэгчлийн спорт бол нөгөө хүссэн хүсээгүй нүгсэн цаг хугацааны асуудал дээшээ гарч байна. Тэгээд яг одоогийн нөхцөл байдлаар биднийг ивент тэтгэж байгаа. Ер нь бол Монголын зөрөгтэй залуучууд байх юм бол одоо энэ холимог талааны гэж яг ивент тэтгээд энэ талааны спорт мотай бокс одоо биднийг ивент тэтгэж байна ер нь. Одоо яг энэ хүмүүс манай биний нэр дурсан хүмүүс бол яг чадчихж байгаа. Энэ л хүмүүс яг чадчихж байгаа. Тэгээд дээрэс нэмэт хүмүүс ороод ирэх юм бол тэгэл гой болох юм л гэдэг тийм үү? Дэмжлэг илүү үзүүлэх байха. Одоо яг энэ спортыг дэмждэг хүмүүсийн тоо нэмэгдэх байх гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлэгт өргөдөн ирсэнд баярлалаа. Мотай боксийнхаа талаар ярьж тийм ээ оролцсон уралдаан тэмцээн за сайн оролцоод ирсэн амжилтынхаа талаар бидэнтэй хуваалцсан та баяртай баярлалаа. Тэгээд дараа дараагийн уралдаан тэмцээн мэрэгжлийн боксийн одоо өрсөлдөөнд амжилтыг хүсье. Баярлалаа. За нэрлэгдээ урсан маш их баярлалаа. За баярлалаа. Игээд нэвтрүүлгийн төрчөд хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Мотай боксийн дэлхийн аварга тамирчин Амар Санаа багш, дасгалжуулагч Мегмар Сүрэнгийнхаа хамтаар кофе хэв цай ярилцлагын ээлж дугаард өргөдөө оролцлоо. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.